Заяа таван тэнгэрийн сан. Умаахум умаахум умаахум. Зээ Ламаа ядам бурхан ба их баатар дагнас үнэн гурван эрдэнийг дахин магтан мөргөм үү. Бид нүхэд сэлтбэр дөрвөн зүг ба зовхис дор Хаабэр явбаас таны дор магтан мөргөм өө. Лам ядам гурван эрдэнэ мөрийг даган соёрхоо. Махаагаала Эрлэг хаан мөрийг даган соёрхоо. Цогт охин тэнгэр мөрийг даган соёрхоо. Цогт базар дагнас мөрийг даган соёрхоо. Хамаг номын сахиулсан мөрийг даган соёрхоо. Гэтэлгэгч Дариг эх мөрийг даган соёрхоо. Арван зүгийн бурхан ноод мөрийг даган соёрхоо. Эсрэн хурмаст тэнгэр мөрийг даган соёрхоо. Дээд найман аймгууд мөрийг даган соёрхоо. Дунд найман аймгууд мөрийг даган соёрхоо. Доор найман аймгууд мөрийг даган соёрхоо. Дэлхийн эзэд бүгд мөрийг даган соёрхоо. Арш нар ба хувраг мөрийг даган соёрхоо. Алас газар явбаас өмнөө сугтуул Егобед сэлт дор өмөг дөшөг бологтун. Чинэгшид явбаас өтгүүбэр хэчнээн гэр доор хээр бүхэн дор осол үгүй сахиж чуулган дор одвоос ивээж дүшиг бол худалдааны ашгийг олж аван иртүгэй харшлагч дайсныг хариулж эцэслэг. Насан буяныг дэгжрүүл нэр алдрыг дуурсга, харш зэтгэрийг арилга, эд малыг аривтга, хамаг хэрэг хүслийг сэтгэгчлэн бүтээ. Өдөр шөнө үргэлжид амгалан болтугай. Эрэл хүсэл бүтхийн өлзий гутаг оршоо.